За, сайн байцгаана уу? Намайг Цогтбаатарын Тулжин гэдэг. 2021 оноос эхлээд эмийн ургамлыг тарималжуулах төсөл дээр ажиллаад 4 жилийн хугацааг өнгөрүүлсэн байна. Энэ хугацаанд маш их олон зүйлийг сурч мэдэж, аймаг орон нутагтаа хамгийн анхлан эмийн ургамлыг одоо иргэдийн хэрэгцээнд одоо гаргана гэсэн зорилготойгоор үйл ажиллагаагаа явуулаад 4 жилийн хугацааг ардаа үлдээсэн байна. Энэ хугацаанд маш олон сургалт мэдээллийг авч байсан, өөрийгөө хөгжүүлэх маш олон сургалт мэдээллийг одоо олон газраас авч ирсэн. Энэ сургалт маань маш их үр өгөөжтэй сургалт байж чадлаа. А миний хувьд болохоор татвар болон нийгмийн даатгалаас ерөнхийдөө зайлсхийдэг, айдаг, айдастай байсан. А энэхүү асуудлыг хялбар аргаар яаж шийдвэрлэх боломж гарц гаргалгаа байдгийг бидэнд одоо боломжийг маань нээж сургаж өгсөн олон улсын хөдөлмөрийн байгууллагын хамт олонд маш их баярлалаа. Та бүхэндээ цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе.